Миний хэлж байгаа зүйл солиотой сонсогдох байх л та. Гэвч та нар заавал сонсох хэрэгтэй. Яагаад гэвэл та нарын амь настай холбоотой. Энэ бол эхний удаагийнх биш. Бид өмнө нь ярилцаж байсан. Хэд дэх өдрөө? Шүүлтийн өдөр. Чи шинэ байлдагч дагуулад ирлээ шүү дээ. Хичнээн цэрэг явууллаа ч гэсэн бид ялагдана. Бид бүхнийг алдна. Сэрхээрээ намайг олж уулзаарай. Надад юу тохиолдоод байгааг мэдэж байна уу? Яг адилхан зүйл надад тохиолдсон. Эрчим хүчин булаа. Чиний тусламж хэрэгтэй байна. Юунд дээр вэ? Дайнд ялахад. Би чадна. Өдөр бүр энэ дээр бол чамайг бэлдэж болно. Би яадаг ч бай чамайг энэнээс цаашаа явуулахгүй. Надад юу тохиолдох нь ямар хамаатай юм бэ? Амьдрал, үхэл, давталт. Амьдрал, үхэл, давталт. Амьдрал, үхэл, давталт. Би цэрэг биш ээ. Мэдээч чи цэрэг биш. Чи бол зэвсэг. Маргаашийн хязгаар.